Сайзын дээгүүр далавчт мангацаа тасралтгүй эргэлтэн ханины гисэх зүйцсэн байв. Баатар Бэрмэт мөн түүний дөрөв анд ижидийн гүн Гэлман гүнтний ордон руу довтлоо. Тэдний зорилго ганц. Сүүлчийн чөтгөрөө хатыг устгах явдал юм. Баатрууд урд коридороор давхин тэд аль хэдийн 5 хаанаас 3-ыг нь устгасан. Одоо эрдээ 2-ыг л үлдсэн. Гэвч тэдний замыг чөтгөрөө тав. Тоо томшгүй их айрам. Нэгэн залуу илдээ чангатгаад урагш дайрлаа. Зэвсгэн гэрэлтэв. Дэлбэрэлт болов. Нүдэн гал метаас нь агуу Бэрмэт. Түүний араас нэгэн шидтэй эмэгтэй гүйж байлаа. Тэр гайхалтай хурдан тэрийг нэмсгэлв. Өнөөдрийн шид их төгс байх ёстой. Тагийн хурц гэрлээ дүрлэлцэн. Тэр олон мангацын эсрэг асар төмдөл. Түүний өмнө бий олов. Тэр хийсэн зүйлдээ сэтгэл хангалуун инээсгэлв. Мэргэн саяан гэдэг хүнийг ариун санамаарт нь хажуутан зогсон. Гар нь ариун гэрлээр цацрав. Тэр уналтад орсон сүнснүүдийг адилсан. Гэтэл арын талаас чөтгөр дарлаа. Тэр ганцхан хөдөлгөөнөөс толгойг нь тас цавч. Түүнийг гэгээнт нь аанаас толгойгүй мангас шалан дээр унав. Нэгэн дээр сүхөө өргөлөө. Ганц цогтоор олон дайсныг нэгэн зэрэг таслав. Үлдэгдэл нь дахин даяар цацагдав. Тэр хүнийг хараад инэв. Айцгүй мороо гэдэг. Улаан өстөн түүний хажуугаар дахин өнгөрөв. Новш гэж хашгирав. Тэр анддаа хараал урсгаж урд нь битгий саад бол гэж өрлөв. Урд нь олон дайсан байв. Нүдэнд уур хэл бадран улаан өстөн дайснууд руу давталж дараалсан хурдан цохилтууд хийв. Тэр тэднийг ууртайгаар ширтэн бодлохгүй хаймал гэдэг. Удалгүй тэр зэвсгээ хариуцаа хийв. Тэр шар өсний ар зогслоо. Тэр үргэлж Бэрмэтэд тархдаг ба түүнийг өрсөлдөгч гэж дууддаг. Гэвч хинч үнийг ноцтой авч үздэг байв. Бүлэг танхимын гол зогсон хэмэл эргэн тойрноо харлаа. Дайсны их үлдээгүй мэт. Гэтэл гинэс тэр шар өснийг дуудав. Доош л юм түн рүү ойртож байлаа. Гэхдээ улаан өсний өөрийн биеэр хаач зогсов. Цус амнаас нь урсав. Чөтгөр тэднийг хараад инээлээ. Түүний цээжинд асар том шарах байв. Тэр шалан дээр унжээ. Гэвч мангас дахин дайрахад бэлтжив. Тэр гараа урагш сунгав. Бэрмэт бултаж чадсан. Тэр ойрт нь очиж зэвсгэрээ довтлов. Ганц цохилтоор л мангасыг 2 хуу. Цус эргэн тойронд цацрав. Бусан шархацсан анд руугаа яарн очлоо. Шар өстөн зэвсгээ толгоогоо доошлуулан зогсов. Амандаа ингэж өгөх ёсгүй хүн гэв. Хаймал инээсгэлв. Энэ бол нэр төртэй хөхл амьдралынхаа сүүлчийн мөчт тэр нэг зүйлийг гүнээг юмшив. Тэр анд нөхдөд хизээч ихнээсээ үнэнч байж чадаагүй даа. Тэр чичирхэлсэн гараа сунгана. Тэднийг бүгдийг нь устгах гэж хэмнэв. Найзан гараас натгав. Тэр түүн рүү хараад Баатрын нэрээр тангарлав. Би бүх чөтгөрийн хатыг устгах гэв. Тэр үүнийг сонсоод сэтгэл ханам ариун санамартан гараа хавсран залбирлаа. Хүү өөрийнхөө төлөө залбирахыг түүнээс гов. Харин дайчин үүнийг ядарсан дургүй харсаар ширтэн. Үхлээрмэр дээр хөрсөөр сулхан дугаар чи миний мэдэх хамгийн зөрөгтэй хүн гэж хэлв. Сайнаа нөлөөс сунгаж байлаа. Тэр үннээ хэлэх гэсэн мэт түүнийг ширтв. Гэнэт нэг хөл гарч ирв. Хүү ном дээр гიშгээд би новшийн номд хизээч дуртай байгаагүй гэж хэлнэ. Гэхдээ тэр үнэндээ ингэж хэлээгүй. Тэр гараа чангаатгав. Хэдэн ч удаа уншсан бай бүр унших бүртээ гарч чичирдэг. Энэ номыг хинээ гартаа амтан бичсэн бол гэж бодно. Олвол ясыг нь өргүүлнэ гэж хэлдэг. Тэр номыг хайхрамжгүй өргөж авч тэгээд тэр дандаа гой хочоо гэдэг. Агуу мөргөн ариун айдсгүй. Харин ягаад түүнийг тэнийг хаймал гэж нэрлсэн юм бэ гэж хэлдэг. Эмэл тэнийг 300 жилийн өмнө миний зодож арга шидсэн тэр номш бичсэн юм биш биз. Багийнхан тухайд шалгаагүй. Яагаад энэ тэнийг номыг тоосонгүй бэ? Яагаад хандийнхаа нэр төрийг хамгаалаагүй юм бэ гэж уурлана. Шар өст нь үхлийн нэр агшныг иргэн санав. Баатар бүх туршимжаа хадгалсан чигээрээ дахин төрөх боломжийг тэд огт бодоогүй гэж. Хүү хөмсгөө атруулав. Тэр бол Эмэл. Тэр 300 жилийн өмнө 5 чөтгөрийн хатаа байлдаж яваад амиа алдсан. Баатар хажуу тийш харлаа. Хан дээр нэгэн зураг байв. Илт бэрсэн дайчны зураг. Баатрууд нь дахин нүрсэн. Тэр зураг руу удаан ширтв. Юужийн 13 настай. Бэрмэт огтоор хүрээлэн зогсно. Анхны эхнэрээс гадна тоо томшгүй олон нэмэгтэй байдаг. Хүү бэлтгэлийн хувцас өмсөж байлаа. Би эмэгтэйчдээ араас хөөцөлдөг байсныг санахгүй юм. Нас ахихаар үжил бодол өөрчлөгдөг л байх л та. Тэр угсаа салгамжлалыг төсөөлв. Зөвхөн анхны эхнэрийн хүүхдүүд л шууд удам. Ижил өгтөж бай юужийн бол хажуугийн салбар. Тэр бэлтгэлийнхээ модны илтийг авлаа. Хажуу салбарын хүүхдүүдэд ижидийн сургах, жинхэнэ илт барих, цусны ёслол хүртэл хатуу хариутай. Тиймээс тэр модны шүдний чигчлүүрт сэтгэл ханах ёстой. Гэхдээ өнөөдөр энэ новшийг барьж буй сүлжээ өдөр. Тэр хүүхэлтэйг олон удаа цавчав. Дахиад нэг савлаа. Хүүхэлтэй ботрон унав. Нэг хэсгэн газарт ойчлоо. Тэр төгссөн харцаар түн рүү ширтв. Ареналаас нэг дугарлаа. Дахиад л хүүхэлтэйг өвтгчлээ дээ. Хүү эргэн харлаа. Түүний эцэг нь байв. Булчин ширмэсэн тоодорч суцсан дот харагдана. Эцэг нь түүнийг хачаа харцаар ширтв. Яаж ийм 13 настай хүүхэд байж чаддаг вэ? Үннийг хэлэхэд хэрүү яг одоо тулвал өөрийг нь ялах хэсэгт эргэлзэж байлаа. Би эцгийгээ айлгсан мэт ширтэж байлаа.
Юужийн түүний зөрсөн хөө. Гэвч заримдаа түүнийг айц давтуулдаг. Түүний яриа авир огт хүүхэд шиг биш. Тэр нүдэнд ямар ч гэмгүй байдал алга. Тэр хүн хүүхэд нь айц төрөм харц. Эцгэн хүүдээ ширтэн зогсов. Ихийгээ багтаа алдсан ч Юужийн хэзээ ч гоногтой байсангүй. Нэг өдөр ч хүртэл. Юужийн хүүгэлдээнийхээ сүрийг өшөглөв. Манай дархан жинхэнэ новш юм аа. Хүүгийн царай улаан халуун болно. Ийм хог хийчихэд яаж мөнгө авдаг вэ нэ? Шийдэх ёстой гэв. Гэвч эцгэн хитрхи өршөнгөө эр хоолоогоо засав. Сануулах хата үг хэлэх гэж байлаа. Нар байшингээ хандаган тусна. Дашрамд маргааш тусны удамшлын ёслол хүүгэл тоосон харцаар түн рүү харав. Тусны удамшлын ёслол 10 жилд нэг удаа болдог. Аимшигт уламжлал юм. Арслангийн сүлдээ бэлэг тэмдэг зүүж үндсэн болон хажуу салбарын 10-аас 15 насны бүх хүүхэд үндсэн овгийн байшин цугларна. Хүүхдэд ур чадвар үзүүлнэ. Дараа нь арслан зүрх овгийн өвлөх хэрхийн төлөө өрсөлдөөн эхэлнэ. Юужин модны элдэндээ тулахад үндсэн салбарын хүүхдүүд ичид цун жинхэнэ зэвсэг хэрэглэнэ. Гэсэн нь онцгой хэрэгтэй. Энэ бүхэн ганцс шалтгаантай хажуу салбарын хүүхдүүдэд алуулахгүй тулд эцэг газарт хэвтэх хүүхэлдэх ширтэв. Юужин авьяас хитрээ гахамшигтай. Тэр өөрийгөө хүүгсээ огт олж хардаггүй. Хэрвээ үндсэнгэр бүлд төрсөн бол гэж бодно. Тэр чичирч буй гараа ширтэв. Үгүй хэрвээ юужин хүн шиг авьяасгүй байсан бол өөрийн бодит байдал ба чадрын зүрэг мэдрэхгүй амар байх байж. Хүү түүний сэтгэл хөдлөлтийг анзаарав. Юу болов эцгийн нэмсгэлэн зүгээрээ. Юужи санаалт нь муу болчихсон гэж бодож байгаа хата эцэг гараа хүүгийн мөрөн дээр тавь. Нүдрүү шууд харж. Үндсэн салбарын хүүхдүүдийн замд хизээж битгээр чи авьяастаач тэд багасаа идэж сурж чихэн зэвсгэр бэлдэх гэсэн дийлэхгүй шүү гэж. Юужин түүний гар дээр зөөлөн товшов. Орохгүй гэж хэлв. Гэвч тэр дотроо зүдэндээ л тийм байж магадгүй гэж бодно. Хүү үл ялыг нэмсгэлв. Зүгээр л хэд хэдэн хүүхдэд зодтолтгол зүйл шүү дээ гэж бодно. Юужин өөр нэгэн хүүхэлдэх ширтэд алхахаар очив. Цусны удамшлын ёслолд нийт 9 хүүхэд оролцсон. Үндсэн салбараас 3, хажуу салбараас 3. Тэднийг аль хэдийн тодорхойлчихсон. Үндсэн гэр бүлээс өрхийн тэрэгний анхны эхнэрийн хүү мөн татвар эмийнх нь ихэр хоёр. Харин хүндлэгдсэн хоёр хажуу салбараас босдно. Хинч хүйл дээргөө нэг цохилт хүүгэлдээ бутсрав. Баатар инээмсэгэл тодрууллаа. Бермудагийн үрс цад ямар бол тэрэг эдлэнгийн хаалгаар гарч одов. Юужийн цонхоор ширтэн өмнөх амьдралдаа хайвал өргөө жинхэнэ суутан гэж боддог байв. Хүүхэд байхасаа л тэр бусдыг зодтолдод ялцдаг. Шинэ ур чадвар сурахтаас ямар ч бэрхшээлгүй. Хайвал хөмсгөө атруулна дахиад давтаач хичгэлв. Бермуда гараа цээжин дээрээ зөргөллөө. Харамсалтай юм. Жаахан илүү хичээсэн бол чи хамаагүй хүчтэй болох байлаа. Тэр хамаал ил рүү зав. Чи аль хэдийн хэс гартаа хүрсэн. Бүхчээ гаргаж байна. Хөлс нь асгарч байна. Бүхэн чам шиг авяас заяадаггүй. Би суутан биш ээ. Чи жинхэнэ суутан Бермуда. Шар ус залуу таймнаж гэлв. Илд болон ижидэнд адилхан авьяастай. Түүнийг дайны бурхан агуу Бермуда гэдэг. Олон хүнд хүнийг шүтэн бичэн эх орондоо ч хүртэл том цолоосч татгалцсан. Гэхдээ эцэг мөч хүртлээ дайны бэлэг тэмдэг байсан. Юужийн толгоогоо газ дээрээ туллаа. Харин бусд нь шитэн нэмэгтэй нь цамхын өмнө зогсон. Мэргэн сааны шитний хаант усад төрсөн. Ижидийн цамхын түүхэнд хамгийн залуу мастер. Санамартнууд гэгийн анасын өмнө толгоо худаалгана. Тэр ариун эзэнт гүрний хамгийн ариун хүн гэдэг ба түүний сургаалыг өгсөн сутар ном хүртэлж бий. Дараа нь тэтэмзүүлсэн дайчин. Айцаа мэдхгүй тэнийг итгэмээргүйч өөрийн нэрээр хаант ус байгуулсан. Хүү хуруугаа ширэг тоншов. Тэд бүгд амьдралынхаа эцэд ад шаргалтай нас баржээ. Юужийн уртаагаар гарын түшилгийг атгав. Тэгвэл яагаад чөтгөрийн хаан амьд байна? Хүү өөрийн үхлийг санав. Түүнд андгаалж байсан хамтрагчийн үгийг. Би бүх чөтгөрийн хаадаг устгах гэж. Тэрэгний хажуугаар цагаан тагтаа нисч өнгөрөв. Тэр ижидийн хорих цаазд амь өргөцсөн ба мөн яг нас барсныхаа дараа энэ шар үст ир чөтгөрийн хаантай гэрээ байгуулсан юм байл. Тэрэгний ард шууд нислэлтэн. Энэ гэрээний ачаар чөтгөрүүдтэй хийсэн дайн төгсгөл болсон. Тэрч байтугай 300 жилийн дараа энэ нутагт инх тайван ноёлж байлаа. Нэгнэр түүнийг дуудав. Чи их сандарч байна шүү. Тэр өргөний нэвсгэл нь Юужин рүү диймв. Очоод нилээд хэцүү байдалд орно доо. Тэрэг дотор сууж байх чинь л санаа зовж эхэлсэн. Юужин бууж Лорд Гордонд талархал илэрхийлв. Тэрэг өө дунд давхсаар тэд аль хэдийн үндсэн гэр бүлийн нутагт орсон байлаа. Лорд толгоос гисрэв. Гэхдээ энэ нутахгүй бун гэсэн үг биш. Эдлэн хараахан хол. Юужин ч бас ойлгосонгүй. Яагаад ингэж үзүүлэн таниулж байгаа юм бол ийм том газар үдирдэх төвөгтэй биш гэж үг гэж. Мөр жигд хэмнэлээр алхна. Гордон хаалгыг зав. Эдлэн тавтаа мөрлөгнө. Юужийн хөмсгөө зангидна. Тэд өргөн чөлөөгөр алхав. Хүү үл ялыг нэмсгэлв.
угтах ёслол. Гэхдээ энэ нь түүний төлөө бэлтгэдэг нь илт. Зам даваа тогнууд нэмэрнэ. Цэнхэр дэвсгэр дээрх арслан бүхий бамба. Юужийн гараа цээжин дээрээ тавив. Арслангийн сүлтийг цээжний зүүн талд зүүн ирэх зөвхөн үнсэн салбарын өрөө дунд л байдаг. Лорд түн дохив. Одоохондоо өөр хүн ирээгүй байна. Тэр анх ирсэн бол доо. Ингээ зочны байранд хөргүүлэхийг хэлв. Үйлчлэгч бүсгүй толгоогоо гудалган намайг Нина гэдэг. Та энд байх хугацаанд бүх хэрэгцэгч нь би хариуцсан гэв. Тэр хонх гардалж өгөв. Хэрэг гарвал үнийг цохно. Бүсгүй хонхыг ширээн дээр тавилаа. Ядаж өөрийн гэсний хувь үйлчлэгчтэй боллоо. Хүү орон дээр цов. Түүнийг анзаарахад их хал бахна. Хэдэн настай бол гэж асуув. 16 гэв. Сайхан сургууль төгссөн Юужийн бодолд автав. Тэд туршлахгүй юм байна. Хэрвээ ямар нэгэн асуудал гарвал бүх бүрэг түнд тохохын тулд энэ санааг санаачилсан хүн яа харахгүй Баатрын хорлох санаатай юм байна. Хүү гараа зөргөлөө бусд нь хэзээ ирэх вэ? Дараагийн 4 хоногт ирэнгв. Юужийн орноосоо босч бэлтгэлийн талбайг зүлэлж гин. Бүсгүй базарыг төрөлдсөн ч толгой дохив. Хашаанд усны оргилуур байлаа. Хүүгийн цээжний баруун талд арслангийн сүлд байв. Тэр дахин асуулаа. Нэр чинь? Адилхан арслан зүйлсэн бүсгүй чимээгүйхэн Юужийн. Тэр бидэнтэй адилхан настай. Хүүхдүүд ханны дэрэг зогсно. Баруун нутгийн жижиг хотойхон гэлээ илт далаахаас илүү тармаар барихад гарсан байлгүй. Нэг нь хамрааж гिचнэ. Тэрг нь малын өтгнөөс үнэртэж байсан. Нас чацууц манай эдлэн элдвэл хариуцлах хүлээн шүү бүсгүй нэв. Тийм ээ шийдэх хэрэгтэй гин. Хүү омоошлтоо харна. Шийдэхгүй анхааруулна. Чи хэд өршөөнгүй юм. Өөр нэг хүү тэднийг цонхоор ажиглаж байлаа. Бүсгүй иргэн харахад тэр айж хөшгийг татав.